Хүний амьдралын чухал дурсамжит нэг юм учвал нэгдүгээр ангид орох буюу сургуульд ээлсэн орох байдаг. Иймд улсын хурлын гишүүн бат чуур ховын зүгээс тойргийнхон 26 хорооны 4000 гаруй нэгдүгээр ангийн хүүхдэд баяртай мөчлсөн хуваалцаж сурагчийн цүнхийг бэлгэлсэн байна. Хүний амьдралын чухал мөчийн нэг нь сургуульд элсэн орох байдаг. 2 жилийн хугацаанд цар тахлаас болж 9-р сарын 1-ний баяраа тэмдэглэж чадаагүй хүүхдүүд энэ жил тэмдэглэнэ. Энд улсын хурлын гишүүн Барчуур энэ хичээлийн жил 1-р ангид элсэн орох гэж байгаа өөрийн тойргийн 26 хорооны 4000 гаруй хүүхдэд цүнх бэлгэллээ. Нийт одоо гарсан тойргийнхоо бүх 1-р ангийн хүүхдэд цүнх өгч байгаа. Яагаад гэвэл одоо миний хувьд бол Монголын ирээдүй болсон хүүхдүүд анхны алхмаа хийж байгаа 1-р ангид орж байгаа бол маш том үйл явдал. Тэгээд би юу баримтлах вэ гэхээр Монголын үндсэн баялаг бол газар дорогоо шороо зис алт биш, харин монголчууд өөрсдөө боловсралтай эрүүл монгол хүн бол Монголын баялаг маа гэж энэ зарчмыг баримтладаг. Тэгээд энэ утгаараа тойргийнхоо нийт 1-р ангид орж байгаа бүх хүүхдүүдэд одоо цүнх гардуулж байгаа маа. За бас энэ юу харуулж байна гэхээр одоо сүүлийн 2 жил бид 9 сарын 1-ний тэмдэглэж чадаагүй. Яг одоо ковидос олоод харин өнөөдөр 2021 онд энэ боломж нь гарч байна. Энэ юутай холбоотой вэ гэвэл манай төр засаг мань вакцинжуултаа сайн хийсэн. Ковидтай тэмцсэн дайман тодорхой хэмжээний амжилтанд орсныг харуулж байгаа маа. Өмгөрч ним гард улсын хурлын гишүүн Бачуур сонгон ярихан дөрвийн 23-р хорооны ерхий боловсролын 143-р сургууль энэ хичээлийн жил 1-р ангид элсэн орж байгаа 127 хүүхдэд цүнх бэлгэллээ. За манай сонгон дөрвийн 23-р хорооны нийт 6 настангуу 127 хүүхэд бүртгэлтэй байгаа. А эндээс нэг 11 хүүхэд хаягндаа байхгүй бол нөөр тийш шилжсэн болоод шилжилт хөдөлгөөний хийлгээгүй. А гадагшаа явах мэдээлэл ус учраас одоо нэг 116 хүүхэд сургалт болохоор байна. За энэ их хурлын гишүүн Басуур гишүүний хувьд цүнх гардуулна өгч байгаа эцгийнхүүд болон хорооны нийт ажилчдын өмнөөс баярласнаа илэрхийлье. Эцгийнхүүд болон хүүхдүүд мань маш их баяртай хүлээж авч байна. Улсын хурлын гишүүн Бачуур хүүхдүүдийн баяртай мөчийг нь хуваалцаж цүнх бэлгэлсэн тед талархаж байгаа илэрхийлж байна. За сургалт арах гоё байна уу? Гоё байна. Сургалт ороод юу сурна гэж бодож байна? Хичээл нам сурна гэж бодчих. Өнөөдөр Бачуур гишүүнээ цүнх өгж штэ тэ цүнхэндээ юу хийж авч яа гэж бодчих. Хичээл намы хийсэс. Мөн өнгөрсөн ним гарт улсын хурлын гишүүн Бачуур ерхий боловсролын 67-р сургуульд 1-р ангид элсэн орж байгаа 137 сурагчдад соёмын кино театрт 1-р ангид элсэн суралцах гэж байгаа хүүхдүүдэд мөн цүнх бэлгэлсэн юм а. Түүний төрийн 26 хороонд 15 гаруй ерхий боловсролын сургууль 4000 гаруй хүүхэд энэ хичээлийн жилд 1-р ангид элсэн орох юм байна.